Ер нь 2020 онд яг эдийн засгийн тулгымдж байгаа яг гол асуудал юу вэ гэдгээ бид нар нэлээд сайн бодох хэрэгтэй. Иргэжил төсвийг бол 2.4 их найдаар тэлээд 18 их найд болгочих. Тэгэхэр чин төсвөө тэлчихэр чин эдийн засгаар бий болох эрэлт нэмэгдэнэ. Тэр эрэлтийг хангаж өгөх нийлүүлэлтийг бид нар хангах чадах уу? Эрэлтийг нийлүүлэлтээр нь хангах чадах уу? Гэдэг ийм асуудал үүснэ. Тэгээ хамгийн гол яг үнтэй холбоотойгоор хамгийн гол асуудал бол ирэх 22 онд бол тээвэр логистикийн асуудал байна. Бомб, тэл бомбтууд өнөөгийн байдлаараа явагдаад ийм хэмжээний эрэлтийг эдийн засагт бий болгосон тохиолдолд бол юмны үн нь бол гарна. Тэгэхээр 22 онд тээвэр логистикээ яах юм? Замын өдгөөд очоо баахан хүн дарж хориол айлгаалсан. Үндсэн гол асуудал тээвэрлэлтэй асуудлыг шийдээгүй. Бага оноч асуудлыг шийдэхгүй бол тэнд барил асуудлууд нь шийдэгдэхгүй шүү дээ. Нөгөө бусад бомбуудын тээврийн асуултууд асуудлууд яаж шийдэгдэх? Энэ шийдэгдэхгүй бол юмны үн бол эргэжэл нилээд өснө. Эрэлт бий болсон учраас ханшинд нөлөөлнө. Нөөц буурна, ханш унах ийм эрсдэлтэй. Тэгээ юмны үн нэлээд өсөх. Ийм зүйл 21 онд ажиглагдсан энэ байдал бол 22 онлоо шилжнэ. Тэгэхээр би зам тээврийн амныхнаас асуумаар байна. Энэ асуудлаа та нар яаж харж байгаа юм? Яаж шийднэ гэж энэ төсөвтэй дагалдуулж оруулж ирсэн бэ гэдэг асуудал. Хамгийн гол асуудал. Хоёр дахь асуудал бол үнийн өсөлт. Хүссэн үсээгүй үнийн өсөлт явагдана 22 онд. Төсөв тэлж байгаа тохиолдолд үнийн өсөлт явагдана. Тэгэхээр мөнгөний бодлого хатуурхаас өөр аргагүй. Тэгэхээр эргээ цаана аж ахуй нэгж иргэдэд энэ ямар дарамт тулж очиж байгаа гэдгээ сайн тооцоолж үтсэн байхаа гэж бодож байна. Замын үд дээр бол одоогийн хүчин чадлыг нэмэгдүүлэх ажил нь бол хоёр талаас ихээхэн хамааралтай. Өнөөдөр бид нар замын үдээр төмөр замаар зөвхөн 14-аас 15 вагон хоногтой гэж байна. За энэ бол цаа талдаа энэс илүү хүчин чадлыг авах боломжгүй гэдэг. Тэгээ хоёр талдаагаа ярьж байна. Ямар ч байсан одоо өдөртөө нэг 20 гал тэрэг өгдөг байдлаар энэ зохицуултыг хийе гэсэн ийм чиглэлтэй ажиллаж байгаа. За яг одоо замын үүдийн бомбтор нүрсний тээвэрлэлтийн гарцыг сайжруулахын тулд open top чиглэлээр ингээд open top ийм хэлбэрээр нүрсний ачилтыг контейнерийн хэлбэрээр бас зохион байгуулаад явж байгаа. За замын үүдийн тээвэр логистикийн асуудлыг бол одоо өнөөдрийн байдлаар хоёр талын хамт ажиллагааны хүрээнд хоёр чиглэлээр ингэж явж байгаа. Нэг нь бол одоо чиргүү солилцох хүрээнд явагдана. Өнөө цар тахлын үед. А нөгөөх нь бол жолоо солилцох юм хэлбрээр явагдана гэсэн ийм чиглэлт байна. Тэр замын үүдийн тээврийг л би сайн асууад байна л да. Нүрс яг урдаас Бат Эрдэнэ сайд нүрс ирчээд байгаа. Ард иргэдийн хувьд чинь энэ бараа материал, хүнс зүйл чинь гол орж ирж байгаа бонд чинь замын үүд биш үү? Тэн дээрээ яг юу хийх юм бэ? Ямар өөрчлөлт гарах юм бэ л гэж асуугаад байна. Одоо л өөрөө чинь хариулт асуулт тэнд юу хийх нь ойлгомжгүй л байгаа юм шиг. Энэ дээр маш тодорхой хариулт авахгүй бол 22 онд амаргүй шүү. Яг үнэ хэлгээд. Үнийн өсөлт инфляцийн эрсдэл бол эх хонд бол харьцаагүй байгаа. За гэхдээ энэ асуудал бол зөвхөн Монгол улсын нүрт тулж байгаа асуудал биш. Дэлхийн нийтэр олон улсын нийтлэг учирж байгаа эрсдэл бол ийм байна. Ер нь бол яг ковидын дараах энэ эдийн засгийн сэргэлт дэлхийн дээр ажиглагдж байна. Эдийн засгийн огцсон өсөлтийн тэлэлтийн үед бол инфляц бол гарцаагүй хөдлөнө. За энэ дээр одоо бид дотоод өвчин зүйл гадаад өвчин зүйл гэж ялгаж харах хэрэгтэй. За гадаад талдаа мөн үсний бүтээгдэхүүний өнөөд өсөж байна. За тээвэр логистикийн асуудлууд ч бас олон улсад тулж байгаа энэ томоохон эрсдэл болж ирж байгаа. За газрын тосны үн ч бас орой өмнөх жилээсээ нилээд өслөө. За ийм зүйлүүд байна.